За энэ цар тахал бол шууны ханиад ч гэдэг юм уу. Энэ хүмүүсийн халдварт өвчин ч гэдэг юм уу. Нэг бактери вирусын гаралтай ханиад том уу бол биш юм аа. Энэ бол хүний оюун эрдэмт хүний оюун ухаан гараар бүтээгдсэн энэ хими аргаар гаргаж авсан аюул тахал баг. Энэ бол хүний л ихтэй хор. Тийм ч учраас өдөрт дэлхийд даяараа 655 мянган хүн энэ халдвараар өдөр болгон халдчихна. 20 гаруй мянган хүн эрдэнт хүний амнаас эрсдэж байна. Ийм хүнд нөхцөлд бол бид нар аливаа юмыг бол бас сэтгэлийн хөөрлөөр хийж улс төржиж энэгээр ямар нэгэн байдлаар иргэдэд үүмүлэх, айлгах, хаглан бутрах, төр засгийнх нь эсрэг төрхрэх ийм нөхцөл байдал хямгаач байж болохгүй. Энэ асуудлыг ярьж байхад нэг л зүйлийг яриад байна л да. Энэ төсвийн буцаах зүйл нь бол яалтчгүй комитетийн төсөв байхгүй маа л гэж. Мөнгө байхгүй байгаа юм. Тийм учраас тэгээд байгаа юм гэж. Мөнгө байна. 20 онд 31 тэрбум төгрөг. Энэ вакцин дээр. 21 онд 24 тэрбум төгрөг. Мөн эрсдлийн цалд 30 гаруй төгрөг гаруй тэрбум төгрөг байна. Тэгэхээр энэ нөхцөл байдлуудыг яах вэ гэхээр зэрэг 30 гаруй тэрбум энэ мөнгөнүүдийг үзэхээр бол вакцины мөнгө өдөрт бол байж гинэ. Харин бид нар мөнгө төлөд авах уу? Эсвэл дэлхийн хөтөлбөрт хамрагдчихгаад очор дугаараа өөрчлөх үү гэдэг асуудал ярьж байгаа. Энэ бол дараагийн асуудал. За энэ тодгол хийхгүй бол ямар нэгэн байдлаар төсөв өөрчлөхгүй болохгүй нэ гэдэг зүйл бол бас биш. Энэ монголчууд бол аливаа аюулыг бол ухтаж мэдээд тосч үлдээд тисч гарддаг юм ард. Тийм учраас энэ нөхцөл байдлын хүрээнд бид нар 2020 оны 4 сарын 29-нд цар тахлын тухай хууль баталсан. Энэ хуулийн зорилго бол ерөөсөө л юм шүү дээ. Цар тахлаас урьдчилан сэргийлэх, нийгмийн эрүүл мэндийг хамгаалах, хүний эрхэлт хязгаарлалт хийх, холбогдох шийдвэрийг шуурхай гаргах, нийгмийн эдийн засгийн төзөөлөх сөрөг нөлөөллийг бууруулах, зохион байгуулалтын асуудлыг засгийн газарт онцгой журмаар шийдвэрлэхтэй холбогдсон арилжаа зохицуулах эрхийг л олгоцсон. Энэ хуулийн 2 дугаар бүлгийн 7-гийн 1 2-т байгаа. Батлагдсан төсвийн нийт зардалгын хэмжээг нэмэгдүүлэхгүйгээр төсвийн ерөнхийлөн захирагч нарын хооронд хөрөнгийн болон урсгал зардал төсвийн цогцолтод хийх ийм эрхийг засгийн газарт олгоцсон байна. Мөн хуулийн 2 дугаар бүлгийн 7 дугаар зүйлийн 1-5-д байгаа. Цар тахлын үед 20%-аар хязгаарлалтын дэглэмийн улмаас үйл ажиллагаанд оролцсон аж ахуйн нэгж байгууллага цалин орлого нь тасалсан иргэдэд зохих дэмжлэг үзүүлнэ гэдэг. Хуулийн ийм эрхтэй учраас энийг бол зохицуулт хийж явуулаад гэж болох болцоотой юм аа. Тэгэхээр энэ цар тахлын тухай хуулийн асуудлаар бол энийг авал зохицуулчих болцоотой учраас мөнгө байхгүй учраас энэ төсвийг одоо буцаах ёстой маа гэдэг асуудал бол үгүй юм аа гэдэг хэл. Хоёр дахь нь яалтчгүй одоо энэ нотис чөлөөлөх тухай хууль гарчлаа. Гайлийн албан дотроос чөлөөлөх хууль гарчлаа. Ипотекийн тухай тэтгэвэр тэтгэмж, за ингээ хүүхдийн мөнгө, татварын хөнгөлөлт, түрээсийн хөнгөлөлт, за дээр нь утаагууд ичний хөнгөлөлт гэдэг энэ бүгд чинь эргээд улсын төсвөөр том дарамт болно. Ийм байгаа учраас яалтчгүй засгийн газар бол төсвийн тодтол хийх нэ гэдэгээ бол хэлж байна. Онгороо төсөн тодтол хийх нь л. Тэгэхээр зэрэг татвар ээжэж төр өршдөг учраас татварыг бүрдүүлдэг нь аж ахуй нэгж үндэсний үйлдвэрлэгчээ дэмжих нь зөв өө. Энэ үедээ бол бас нэрнгэлгшөөс орж ирсэн ажил хэрэг сануудыг бол тусгаад явчих нь зүйтэй. Ажлын байраа хадгалж үлдэх, иргэдийн ажилтаа орлоготой байлгах, эдийн засгаа зарцаахгүй байх, эдийн засгт мөнгөний эргэлтийг хэвэн байлгах, энэ хөнгөлөлттэй зээлийг зээл олгох, татварын болон бус хөнгөлтийн бодлогоор дэмжих. Энэ зүйлүүдийг бол бид нар шатраатаа авч хэрэгжүүлэх ёстой. Харин эндээ бол засгийн газар сангийн яам бэлтгэлтэй байх ёстой юм аа. Тооцоо судалгаатай, аль нь онц чухал юм, аль нь чухал юм, аль нь чухал бус хойшлуулж болох зардал юм бэ гэдгийг бол тооцож орж ирэх хэрэгтэй юм аа. Энэ зардлуудаа сайхан жагсааж агаад тэгэд оруулж ирээд ингэж явах юм бол улс орны эдийн засаг бол бас царцчихгүй зогсчихгүй ингэж явах хэрэгтэй. Хамгийн гол нь иргэдийн ажлын байрыг хадгалж үлдэх орлогын таслахгүй байх нь чухал аа. Энэ бүх зүйлүүдээ бол бид нар бас харж явах ёстой. Энэ зүйлүүд дээр анхаарч ажиллахыг бас таа бүгдээс хүсье. Ийм зүйлүүдийг хэлмээр байна. Хуралдаа тахимаас алтай гэж шүү гэлээ.